Хүндэт үзэгчид ээ. Бүрдэн голын Тасархан Бүрд овооны тахилга баяр наадам зориулсан хурдан шандас дааганы уралдаанд Дорнод аймгийн Матан сумын 5 багаас нийт 40 хурдан ажнаа ийнхүү хүлгийн шандас сорж алтан тосоон өргөхөөр мордсон байгаа мөчийг дэлгэцнээ харуулж байна. За, энэ өдрийн баяр наадамд ер нэг хүн зон цугласан, за нэг хөл алдсан наадам гэдэг бол өнөөдрийн наадмаас харж болж байна. За, Матан сум өсгөн байгуулагсны түүхэн яруу алдарт 102 жилийн ойн баяр наадмаас хойш дааганы уралдаан ерөнхийдөө зохион байгуулагдаагүй. За, тэгвэл энэ өдрийн баяр наадам дээр ерөнхийдөө ихэнхдээ ер нь битүү даагнууд мордсон байгаа харагдаж байна. За, Тасархан Бүрд овооны тахилга баяр наадмын ерөнхий хэвийн тэтгэгчээр Дорнод аймгийн Матан сумын Цэрэнгийн Мөнхболд агсны гэр бүл үр хүүхдүүдээс энэхүү баяр наадмыг ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж хурдан дааганы уралдаан, хүүхдийн барилдаан, хүүхдийн уралдаан нарын зэрэг ийм сайхан үйл ажиллагаануудыг энэ өдрийн баяр наадам дээр зохион байгуулж байна. За, сумын алдарт биеэс Баатрын Мөнхболдын бор дааг нь мордсон байна. Түүний урд талд нь сайхан хээр дааг Дорнод аймгийн Матан сумын Жаргалан тогийн залуу яаж Ариун болдын хээр дааг, түүний цаад талд нь 063 номертой улаан цээжийн нэмнэтэй сайхан хүрэн дааг энэ өдрийн баяр наадам дээр мөн мордсон байгаа харагдаж байна. За, энэ одоо Эрдэнэбаатар багийн залуу яаж Төмөр жилийн ган хуурын хүрэн дааг, энэ Матан сумын Түмэн хам багийн залуу яаж Мөнх тамгын Мөнх туяагийн ууган хүүгийн халиун дааг, түүний урд талд нь 11 номертой мордсон Матан сумын Жаргалан тогийн залуу яаж Одхүүгийн цавдир дааг, за Ариун болдын хээр Эрдэнэбаатар багийн залуу яаж за энх болдын энх үлсийн хээр дааг байна. 78 номертой Эрдэнэбаатар багийн залуу яаж Бат хуйгийн Бат түшгийн бор дааг, за тэр энх үлсийн хүрэн даагны цаад талд нь байна. 06 номертой хурдан шандас даагны уралдаанд Эрдэнэбаатар багийн залуу ээж Анх туяагийн Бат Эрдэнийн хонгор дааг гэж бүртгэгдсэн байна. За, Анх туяагийн Бат Эрдэнийн хонгор дааг. За, тэгээ жоохон урагшлаад яваад байгаарай. 214 номертой мордсон сайхан хээр дааг Эрдэнэбаатар багийн залуу ээж Бат зэнгэлийн хүү Бат өлзийгийн хээр дааг тэр түүний цаад талд нь дунд талд нь байна. 205 номертой мордсон сайхан хээр дааг тэр машиныг 205 номертой Ариун болдын хээр дааг, 208 номертой сайхан задгай дэлтэй хүрэн дааг Эрдэнэбаатар багийн залуу ээж Үүрд мөнхийн алтан очрын хүрэн дааг байна. За, тэгээд урагшлаад байгаарай. 171 номертой мордсон сайхан хүрэн дааг бол одоо энэ за Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэбаатар багийн залуу ээж Хүрлбаатарын ган зэргийн хүрэн дааг, задгай дэлтэй хүрэн дааг, түүний наад талд нь 217 номертой за энэ Хэнтий аймгийн Жаргалтгаан сумын алдарт байж Эг туяагийн Эг тайвны хүрэн бор дааг, за тэр наад талд нь шодон будан дааг мордсон байна. 063 номертой сайхан хүрэн дааг. За, түүний цаад талд нь 167 номертой мордсон Эрдэнэбаатар багийн залуу Шагдрын мөнх жаргалын бор дааг, мөн одоо цаад талд нь Шагдрын мөнх жаргалын хүрэн дааг нь мордсон байна. За, энэ мөнх цэцгийн ад жаргал гэж одоо охиных нь хүүхдийн нэр дээр мордсон байна да. Жаргалан тогийн залуу яач Бат хангагийн саарл дааг мордсон байна. За, улаан цэвж чинь нэмнэтэй задгай дэлтэй хүрэн дааг мордсон байна. Матан сумын Эрдэнэбаатар багийн залуу яаж Үүрд мөнхийн алтан очрын хүрэн дааг. За, түүний наад талд нь амар хүүгийн Сүбэдэ хүүгийн унаж хурдлуулж байгаа Эрдэнэбаатар багийн залуу яаж Бөхөнцийн Сүхбатын хонгор дааг. Энэ сая бага наадамд айраг турталсан шандастай хурдан дааг байгаа. За, аймгийн Матан сумын Эрдэнэбаатар багийн залуу яаж Буман жолоочийн Бумхүүгийн саарл дааг. Эрдэнэбаатар багийн залуу яаж Наран гэрлийн Бат жаргалын хонгор дааг. Мөн түүний цаад талд нь одоо 186 номертой Бат жаргалын жаргал сайхан гэж одоо хүүгийнх нь нэр дээр мордсон хээр халзан дааг мөн мордсон байна. За, тэгээд урагшлаад байгаарай. За, ингээд энэ өдрийн баяр наадамд ер нь бол одоо харагдаж үзэгдээгүй даагнууд одоо их мордсон байна. За, манай уяачид маань 100 цаг зуны дэлгэр цаг болоод за цаг зав нь одоо сайхан жигдрээд ирэхээр даагнуудаа сургаад энэ өдрийн баяр наадам дээр шинэ сайхан Монгол даагнуудаа мордуулсан байгаа харагдаж байна. 115 номертой мордсон Буян Өндрөөгийн залуу уяач Баяр цэнгэлийн хүү Бат жаргалын хүрэн алаг дааг байна. За, сайхан Монгол дааг байна да. Түүний наад талд нь 30 номертой мордсон хүрэн дааг энэ одоо Буян Өндрөөгийн залуу уяач Нямсурангийн хүрэн дааг байна. Цөм үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 102 жилийн ойн баяр наадам 8 турдсан Түмэн хамбагийн залуу уяач Бат жаргалын хос хоёрын хонгор дааг сайхан хөлс дөхөн байгаа маань да. За, өөрийнх нь одоо хурдан хонгор азганых нь охин төлөөс гарсан хонгор дааг байна. 21 номертой Эрдэнэ багийн залуу уяач Чадраа уулын хүрэл тулгын хонгор дааг. За, тэр 70 хэдэн номертой Матан сумын Эрдэнэ багийн аймгийн алдарт уяач Дашнамын энх төрийн хонгор дааг. Түүний цаад талд нь за Болдбаатарын амар жаргалын хонгор дааг 210 номер 010 номертой мордсон Матан сумын. Баян багийн сумын алдар туяач Борын Мөнхсүхийн хүрэн халзан даага, түүний цаад талд нь Жавхлан төгсийн Наранбатын бордааг гэсэн хурдан шандас дааганы уралдаанд 40 даага тавиачтайгаа нийлээд ер нь 60 шахуу ер нь одоо дааганууд мордсон байгаа харагдаж байна. Матас сумын Эрдэнэбаатар багийн нутаг Тасархан бүр довооны тахилга баяр наадам зориулсан хурдан шандас дааганы уралдаан үндсэндээ ирэхэд бэлэн болсон байгаа мэт. За, орж ийлөө. Хурдан шандас дааганы уралдаан дөнгөж ирэнгүүт 195 номертой сайхан жижигхэн хүрэн даага хурдан шандас дааганы уралдааны за нэлээн одоо бөгсөн дээр мордсон байгаа харагдаж байна. За, Эрдэнэбаатар багийн залуу Сүхбаатарын Мөнхзулын хүрэн даага сая дэлгэцнээ харагдаад өнгөрлөө. 115 номертой мордсон Буян Өндөрөгийн залуу яач за Баяр Зэнглэхүү Батжаргалын хүрэн алга даага тэр дунд талд 20-ын буурин дээр гарч ирсэн үршиж байна. 77 номертой мордсон Матас сумын Эрдэнэбаатар багийн аймгийн алдар туяач Дашнэмийн Хектөрийн хонгор даага за энэ одоо нэг 16 7-гийн буурин дээр гарч ирсэн байна. Түүний урд талд нь Болдбаатарын Амар жаргалын хонгор даага улаан зээж 48-тай мордсон байна. Матас сумын Түмэн хаан багийн залуу хуяаж Батжаргалын хос хоёрыг хүрэн даага за 24 5-ын буурин дээр орж ирсэн урагшиж байна. Түүний наад талд нь 573 номертой мордсон Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэбаатар багийн залуу хуяаж Наран гэрлийн Батжаргалын хонгор даагийн сая дэлгэцнээ харагдаж байна. Чигнаал таха. За, 30 номертой мордсон Дорнод аймгийн Матас сумын Буян өндөр багийн залуу хуяаж Нямсүрэнгийн өсгий цагаан хүрэн даага 11 дээр урагшиж байна. Түүний цаад талд нь 295 номертой за сайхан жижигхэн хүрэн даага мордсон байна да. За, номер нь одоо хараахан харагдахгүй байна. 071 номертой хурдан шандас даагны уралдааны 11 дээр за Эрдэнэбаатар багийн залуу хуяаж Энхболдын энх үлсийн хээр даага за энд дэлгэцнээ харагдаж байна. Түүний цаад нь Буян өндөр багийн залуу хуяаж Нямсүрэнгийн хүрэн өсгий цагаан хүрэн даага. Түүний урд талд нь 573 номертой мордсон Наран гэрлийн Батжаргалын хонгор даага. Түүний цаад талд нь 290 номертой мордсон жижигхэн хүрэн даагийн Мөнх тамгын Мөнх хотын хүрэн даага энэ дэлгэцнээ харагдаад өнгөрлөө. 013 номертой мордсон Эрдэнэбаатар багийн залуу хуяаж төмөр жилийн ган хуурын хүрэн даага хурдан шандас даагны уралдааны 6 7 дээр гарч ирсэн урагшиж байна. Хамгийн наад талаар 205 номертой том хүрэн даага хээр даага гарч ирсэн Эрдэнэбат Жаргалан тогийн залуу хуяаж за ойр төр Ариун Болдын ган зоригийн хээр даага хурдан шандас даагны уралдааны за өнгөссөн байна үзэгчид ээ. Жоохон холдоорой. За, аман хүзүүн дээр 030 номертой мордсон хонгор даага за Матас сумын Эрдэнэбаатар багийн залуу хуяаж за Бөхөнцийн Сүхбатын хонгор даага айргийн 3 дээр за энэ араас 64 номертой хонгор даага орж ирлээ. За, Матас сумын Эрдэнэбаатар Түмэн хаан багийн залуу хуяаж за Болдбаатарын Амар жаргалын хонгор даага за Болдбаатарын Амар жаргалын хонгор даага хурдан шандас даагны уралдааны аман хүзүүн дээр гарч ирсэн урагшилж байна. За, Бөхөнцийн Сүхбатын хонгор даага түүний дунд талд нь за Наран гэрлийн Батжаргалын хонгор даага түүний цаад талд нь за Ариун Болдын хээр даага гэсэн дөрвөн даага хурдан шандас даагны уралдааныг үндсэндээ нэг 45 мэлтэй энэ өөд гарч ирлээ. За, эндээс барианы газар за нэг 7 5 км-ийн яваад барианы газар орно. За, дөрвөн даага хурдан даагны уралдааны арийнхаа даагнуудаас за 50 метр хэрэг тасалсан бол за арагшийн суугараа айргийн 5 дээр буян өндөр багийн залуу биш Нямсүрэнгийн хүрэн даага айргийн 5 дээр орж ирсэн урагшилж явна. За, ингээ буян өндөр багаас хоёр даага мордсон энэ өдрийн баяр наадмын хурдан шандас даагны уралдааны за айргийн 5 дээр Нямсүрэнгийн хүрэн даага за 6 дээр энэ Хэнтий аймгийн Жаргалтхан сумын алдарт байж Энх туяагийн энх тайвны хүрэн буурал даага 6 дээр 7 дээр Энхболдын энх үлсийн хээр даага байна. За, ингээд хурдан шандас даагны Оюунзулын шинэ үерийн хүрэн даага байна. Түүний наад талд нь 048 номертой мордсон сайхан мөн одоо хонгор даага гараад ирсэн. Жавхлан төгсийн Наранбатын хонгор даага урагшилж явна. За, ингээд өөд одоо даагнууд суларч байна. 40 даага мордсон аргагүй нэг одоо үнэхээрийн одоо хүн зон цоглосон ийм наадам болж байна. Ач жаргалын хос хоёрын хонгор даага түүний наад талд нь энэ одоо 328 25 номертой мордсон Жамбал төрчийн ган зэргийн хээр даага сая энэ одоо Монгол даагны уралдаанд түрүү магнаад хурдалсан хээр даага энэ орж ирж байна. За, Монгол адууны шанцыг гайхуулан хээр даага одоо тархины 10 даагны ард тал дээр орж ирсэн урагшилж явна. Сумын алдар туяач борын мөнх сүхийн хүрээ халзан даага энэ хэдэн даагныхаа дунд талд аман хүзүүн дээр гарч ирсэн бол за түүний наад талд нь аймгийн алдар туяач Дашнэмийн энх төрийн хонгор даага жоохон зайтай яваараа. За, түүний цаад талд нь 214 номертой мордсон хээр даага араас орж ирсэн байна. Эрдэнэ хогийн залуу ээж Бат-Өлзийгийн хээр даага за энэ орж ирсэн байна. Аймгийн алдар туяач Дашнэмийн энх төрийн хонгор даага түүний наад талд нь энэ одоо Түшиг эрдэнэ хүрэн даага за арагшээ сууя. Түшиг эрдэнэ хүрэн даага энэ орж ирж байна. За, эндээс барианы газар за 10 км 4 км яваад барианд орно. За, даага 4 км яваад барианд орно. Арын хэдэн даагийг харуулъя. За, ингээд үзэгчид ээ та бүхэндээ нэг за тархины нэг 18 9 даагыг харууллаа. За, 18 9 даагны ард тал дээр дахиад нэг 20 гаруй даага байгаа шүү. За, нэг газрын дунд талд нэг 30-аад хүртэл нэг харуулаа. За, тэгээд урагшилнаа. За, тасархаан бүр тогооны тахилга баяр наадамд зориулсан хурдан шандас 40 дааганы 21 2 дээр явж байгаа даагануудыг харуулж байна. Араас дааганууд орж ирж байгаа. Жоохон зайтай яваарай. За, яваарай. 063 номертой хамарсан төмөр жилийн ган гуурын за хээр даага 195 номертой хамарсан хүрэн даага араас орж ирсэн байна. За, морь дөнгөж ирэнгүүт дундхан талд явж ирсэн хүрэн даага араас орж ирсэн байна. За, 60 Эрдэнэбаатар хоёгийн залуу Сүхбаатарын Мөнхзулын хүрэн даага тэр урагшилж явна. 295 номертой Мөнхбатын хүрэн даага Оюун өндөрөгийн залуу Мөнх хотын Төмөр хотын цавдар халзан даага сая дэлгэцэн харагдаад өнгөрлөө. 171 номертой сайхан том хүрэн даага араас орж ирсэн байна. За, энэ удаа 60 Эрдэнэбаатар хоёгийн залуу Хүрэлбаатарын Ганзориг хүрэн даага сая дэлгэцэн харагдаад өнгөрлөө. Чадраа хүрэл тулгын хонгор даага. За, 070 номертой хамарсан Хүрэлбаатарын Итгэлийн саарл даага. За, ингээд урагшилнаа. За, ингээд хурдан шандас даагны уралдааны 25 6-гийн даагнуудыг, за ер нь бол одоо 30-аад даагнуудыг сая дэлгэцэн хараглаад өнгөрлөө. За, Хүрэлбаатарын Итгэлийн хүрэн даага, Мөнх хотын хүрэн даага. За, энэ одоо Мөнх хотын Төмөр хотын хүрэн. За, аймгийн алдарт байж Дашнэмийн Хектөрийн хонгор даага энэ хэдэн даагныхаа ард тал дээр явж байна. За, 48 номертой хонгор даага урагшиж явна. 48 номертой хурдан шандас даагны уралдаан дээр за Эрдэнэ залуу уяа Жавхлан төгсийн Наранбатын хонгор даагийг урагшиж явна. За, хонгор хар голтой сайхан Монгол хонгор даага. За, зүүн талынхаа баруун талынхаа хонгор гуны хонгорхой дээр 10 тамгатай байна. 214 номертой хонгор даага хээр даага нэлээн ширүүхэн хөлтэй урагшиж явна. Батцэнгэлийн Баттэлзэгийн хээр даага. За, энэ Бүхэнцийн Сүхбатын хонгор даага. За, Бүхэнцийн Сүхбатын хонгор даага чинь 5 6 7 8 9 10 11 дээр явж байгаа юм байна. Хажуу талаар нь шахаа сигналдаад ороорой. Сумын алдарт туяаж борын Мөнхсүхийн өрөө халзан даага 7 дээр. За, 6 дээр 210 7 дээр 217 номертой хамарсан. За, сумын алдарт туяаж энх туяагийн энх тайвны хүрэн буурал даага. За, 071 номертой хээр даагч өнөөдрийн наадамд хэрэг тарьж магадгүй юм байна даа. Хээр даагтайгаа сайхан зэрэгцээрэй. За, гарсан цагаас игээ сайхан тархинд оролцсон. За, 071 номертой Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэ залуу ээж энх холдын энх хөлсийн хээр дааг байна. Эрдэнэ залуу сумын алдарт туяач Батцэнгэлхүү Бат-Өлзийгийн хээр даага энэ урагшилж явна. Түүний цаад талд нь сумын алдарт туяач энх туяагийн энх тайвны хүрэн буурал даага. Түүний наад талд нь энх хөлдийн энх хөлсийн хээр даага. Энх хөлд ээж хурдан хүрэн даага гаргаж ирсэн. Дахиад нэг хээр даага гаргаж ирсэн. За, энэ уруу даагнууд ер нь одоо 45 та 50 та ер нь шүргэлцэж шүү. Дааг бол аргагүй адын хурдтай амьтан гэдгээ одоо аргагүй батлан харуулж байна. Буян өндөрөгийн залуу ээж Нэмсрэнгийн хүрэн даага. За, тэр одоо Ганзоригийн хээр даага орж ирсэн байх шүү. Сайхан Монгол даага энэ одоо энэ цаг үед ер нь Монгол даага ер нь ховорцсон та энэ хээр даага ч одоо аргагүй нэг дүнсэрдүүхэн бяртайхан даага орж ирсэн байна. Бүрдний овооны тахилга баяр наадам зориулсан хурдан шандас даагны уралдааныг за Дорнод аймгийн Матан сумын Түмэн хамбагийн залуу ээж за амар жаргалын хонгор даага аман хүзүүн дээр өнгөн дээр за наран гэрлийн бат жаргалын хонгор даага хөтөлсөн байна үзэгчид ээ. Аман хүзүүн дээр нь за Болдбаатарын амар жаргалын хонгор даага аман хүзүүн дээр байна. Ойр дээр байхаа. За, Болдбаатарын амар жаргалын хонгор даага аман хүзүүн дээр айргийн 3 дээр нь 205 номертой гарсан цагаас яг сайхан тархинд оролцсон хээр даага за айргийн 3 дээр үргэлжлэж явна. За, Жаргалан тугийн залуу байж Ариун болдын Ганзоригийн хээр даага. За, 3 даага холбож аваад харласаа. За, энэ уруу ер нь за дүүрэн нэг 45 та хөдлөлөө. За, хоёр хонгор даагч өнөөдөр за нарны зүстэй хонгор даага аргагүй наадмын дэнжийг гийгүүлж байна үзэгчид ээ. За, Ганболдын Ганзоригийн хонгор хээр даага нэг одоо холбож аваад эргээд үлдлээ. За, хоёр даага энэ уруу 50 50 та ерэн шүргэлцэж байна шүү. За, зөв талдаа Матан сумын Жаргалан тугийн залуу Түмэн хамбагийн залуу яаж Болдбаатарын амар жаргалын хонгор даага зөв талдаа, буруу талдаа энэ гэрэлийн бат жаргалын хонгор даага аман хүзүүн дээр хоёр даага хоорондоо холбоотойгоо 50 тай шүргэлцэж байна. Өө дөрөв их уралдсан аргагүй нэг за даагны шанцыг шаргалж байна, шалгаж байна да. За, намрын уралдаан 7 км-ийн алсаа шандас орж байгаа. Ер нь бол одоо даага сайхан цувсан байна. За, өнгөн дээр бол одоо Түмэн хамбагийн залуу биш Болдбаатарын амар жаргалын хонгор даага аман хүзүүн дээр байна. За, 3 3 даагийн нэг харуулчих та. 3 4 5-ын нэг даагийг харуулад за тэгээд урагшлахад болно доо. За, 3 дээр за Ариун болтын Ганзоригийн хээр даагийг арай л эрт явуулчихсан. За, 5 дээр үлдчихлээ шүү. За, айргийн 4 дээр нь Буян өндөрөгийн залуу биш Нямсүрэнгийн хүрэн даагийн жижигхэн хүүхэдтэй жолоог нь туназуулаад чадмагхан унж байна. За, цаад талд нь Монгол даага, за Эрдэнэ залуу байж Ганзоригийн хонгор хээр даага сая энэ суварганы тахилга баяр наадам эмнэг даага одоо сургаа түрүү магнаа турдсан. Энэ өдрийн баяр наадмын хурдан шандас даагны уралдааны яваар байхаа айргийн 3 дээр урагшиж явнаа. Өнгөн дээр Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэ Түмэн хамбагийн залуу байж за амар жаргалын хонгор даага өнгөн дээр за хараа бараа тэш үзэгчид ээ өнгөн дээр за тугны наан очиж зогсож. За, амар жаргалын хонгор даага энхүү за түрүүлэн ирж түмний ихэн алтан жолоо өргөсөн бол аман хүзүүн дээр наран гэрлийн бат жаргалын хонгор даага аман хүзүүн турдлаа. За, 8 дээр 71 номертой энх холдын энх үлсийн хээр даага 9 дээр сумын алдарт байж борын мөнхсөхийн өрөө алдсан даага 10-т сумын алдарт байж энх туяагийн энх тайвны хүрэн буурал даага 10 турдлаа. Бүхэнцийн Сүхбатын хонгор даага 12-т 48 номертой марцсан. 13-т аймгийн алдарт байж Дашнэмийн Экторийн хонгор даага 40. За, энэ Хүрэлбаатарын Итгэлийн саарлаа энэ орж ирж байна. За, Ганхуурын хүрэн даага, за Мөнхтөмрийн Түшиг Эрдэнэ хүрэн даага 21 номертой Чадраулын Хүрэл тулгын хонгор даага 171 номертой сайхан мөн одоо том хүрэн даага орж ирлээ. За, энэ Мөнхзулын хүрэн даага 195 номертой мордсон мөн одоо сайхан Монгол хүрэн даага аймгийн алдарт байж Дашнэмийн Экторийн унаган тамгатай даага байна. За, баярлалаа. Наадмын Болор Амар жаргал гэдэг юм аа. За, энэ өдрийн баяр наадамд хонгор даага хэд давхаргаар уралдаж байна. Удам бичлэгийн сайхан танилцуулахгүй. Энэ анхныхаа уралдаанд хийж байна. Ямар удамтай даага вэ? Энэ Жавхаагийн ядууны даага. Унаган даага. Эрхэн хүртэл хэдний ядууных. Эцэг нь болохоор Гөхөөгийн нэг ухаа зургаад гэсэн. Худалдаж авсан. Тийм, худалдаж авсан. Эрдэнэ найз дээр очингуут нь худалдаж авсан. За, энэ баяр наадмын зохион байгуулалт ер нь ямархуу болж байна? Энэ баяр наадамд ер нь ирж наадаж юу таны хувьд? Үгүй, анхных нь. Тийм. Сайхан болж байна өө. Гоё болж байна. За баярлалаа, олон наадмаа сайхан ариг түр хүртээрэй. За, баярлалаа. Намайг Нарангэрэлийн Баяржаргал гэдэг. Миний энэ ухаа даага манай дүүгийн унаган даага юм аа. Манай өвөөгөө одоо Жаданбаа гэдэг хүний төлөө адууны л одоо үр судал явж байна да. Тий. Хурдан ухаамар хурдан байлаа. Тэгээ тэгээд ганц даага хоёр даагтай ирлээ. Нэг нь 10 хэдээ тохилоо, нэг нь амуу үзлээ. Баяртай байна. Энэ өдрийн баяр наадамд хэд их давхаргаар болж байна? Оо, дан дан ах нь. Дан уяа. Дан уягаар л. Тий. Баяр наадам ямархуу болж байна? Оо, сайхан болж байна, сайхан болж байна. Тий. Тий. Урд та энэ он морь даага харагдуулж. Оо, ах нь даага харагдуулж нэг хүрэн даага амуу үзүүлж байсан. Тэгээд бавхын охин халуун даага түрүүлээд ах нь нэг хүрэн даага хатаж амуу үзүүлж байсан. Тий. За, баярлалаа, олон наадмаа сайхан. За, ерөөл болтугай. Та нарт ажлын юм хүсье. Сумын яриад залуу яаж бэмцэгтэн нэмсэн гэдгээ. Тий. За, хүрэн даага энэ өдрийн баяр наадамд хэд их давхар уягаар уралдаж байна? Ямар удам мөрчлөөд байгаа вэ? За, 3 дахь давхар уягаар ярьж байна да. Эрдэнэ ууландаа 10 гаргаж ирээд Сумын баяр наадамд бас 10 гаргаад ирсэн. Энэ эх тал нь гэвэл Маттын унаган аттай. Эцэг нь Завхай аймгийн Нөмрөг сумын яриад Инхчулууны харьцуулахын маань Франц араб азарганы төл байгаа юм аа. Тий. За, энэ өдрийн баяр наадам ямархуу болж байна? Зохион байгуулалтын талаар. Аа, ер нь зохион байгуулалт аягүй гоё болж штэ. Тий, өргөн дэлгэр сайхан болж байна. Бас аягүй олон даага мордсон байна. Тий. За баярлалаа, олон наадмаа сайхан. За, баярлалаа, ерөөл доторч. За. За, намайг Дорнотоймын сумын Бачрааны Хосоо гэдэг. За, өнөөдрийн баяр наадам бас одоо олон сайхан даага уралдлаа. Сумын баяр наадам бас одоо арай аргахнаар болсон. Тэглээ. Сайхан арилаа тийм ээ. Удам мөгчлийн танилцуулахгүй лээ. Удам нь миний ухаа азарганы эхтэй. Эцэг нь нэг бүрээ азарга байдаг. Наадмаар уралдаж анх есээр ороод тэгээд давхар уягаар дөрөв орлоо. За, энэ өдрийн баяр наадам ямархуу болж байна? Аа, зохион байгуулалт сайтай. Баяр сэтгэлээ хуваалцах. Зохион байгуулалт сайтай сайхан наадам болж байна. Тий. За баярлалаа, олон наадмаа сайхан хүртээрэй. За, баярлалаа. Би энэ Мата сумын Зурдаагийн иргэ Ганзар гэж юм байна. Жамал Ганзар. Одоо Мата суманд ирээд нэг одоо юм 7 8 жил болж байна да. Тий, уул гарал Сүхбаатар аймгийн Түмэн зогсон байх. За, удам хөгжлийн сайхан танилцуулахгүй. Наа энэ хээр одоо их тал нь олонгууд Сүхбаатар гаралтай. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын манай найзууд тэрнээс би авч байсан. Эцэг нь болонгууд Сүхбаатар аймгийн уул уяны манай нэг хүргээ ахын хар азарга байсан. Тэр нийлэл дөө. Тэгээд энэ битүү дагуу сайн бооцоонд нэг уралдаа нэг төрүүлсэн. Тэгээд битүү дагуу. За, энэ өдрийн баяр наадмын зохион байгуулалт ямархуу болж байна? Аа, энэ өдрийн зохион байгуулалт сайхан болж байна. Уул хайрхан сайхан болж байна. Урд өмнө энд наадаж юу та? Урд өмнө ер нь нэг хактар наадаж байгаагүй дээ. Тийм ормол нэг ууж байгаагүй. За, баярлалаа. Олон наадмаа сайхан хариг дөрвөлтөө. За баярлалаа.